Амьдралаас дандаа цэцгийнх нь төвнө гэж гараад арга ядаа талгай чулуугүй надад байсан. Би адилхан хүн. Амрахдаа үргэлж үгсийн сайхныг хэлнэ гэж хүсдэг ч амаа барьж хэрүүлийн араас харамсах цаг ирдэг. Би бас хүн. Бороонд дуртай. Гэхдээ би цасанд илүү хайртай. Би зөөлөн хүн. Бодох хэрэгтэй. Гэвч цэнгэж амжих хэрэгтэй. Би залуу хүн. Хүний нутгийн түмэн сайханд нүд унагавч сэтгэл унагахгүй. Би монгол хүн. Өөрийн нутгийн мянган муухайд уруул доройвч элэг дордойхгүй. Би үндсэрхэг хүн. Уран байрлах, цардмал замаас илүү уул усанд ойр байхыг хүсэх би зэрлэг хүн. Улаанбаатарын шаазан шиг будмал хүүхнүүдээс улаан хацартай бүрэг эвж хийдэн шунах би сонин хүн. Шүлэг бүхнээ бусадтай хуваалцсан би өглөгч хүн. Шүлгэнээс өөр юугаа ч хуваалцахгүй би бас харамч хүн. Шинийн нийгэмд ижийгээ нулимстай хүлээлгэсэн би муу хүн. Шинэ бичих мөр бүртээ ижийгээ нутагтаа нь багтаахсан гэж хүсдэг би сайн хүн. Зовлонд илүү чивчирч, жаргалд амархан ташуурдаг би тэнэг хүн. Зорилго мөрөөдөл хоёроо тэвэрч үтсэн би азтай хүн. Хороонд нөхөрсөн бол уруулд нь зүтгэх би шуналтай хүн. Нуруунаас нулимсан болгоныг буруугаар санаж явахгүй би мартамхай хүн. Цагаан толгойг төгсгөлөөс нь эхэлж сурсан би зөрүүд хүн. Цагаа хар. Та миний дотор хэдэн хором оршив. Би иймэрхүү.